Сайн байцгаана уу хүүхдүүд ээ. За манай өнөөдрийн шидэт харан давбуулаа эхлэхэд бэлэн боллоо. Ингээд оролцож байгаа хүүхдүүдэд танилцуулъя. Эхний хүүхэд нэр хэн билээ? Яруу. Яруу Билэг. Хонгор. А? Хонгор. Хонгор. Мөнгөн сар. Эсвэл Эсвэл Ану. Ану. Чулуутай. Чулуутай гэсэн хүүхдүүд орж иржээ. Та нар чинь аль цэцэрлэг хэддүгээр цэцэрлэг билээ? 164. 164 дугаар цэцэрлэгийн бэлтгэл бүлгийн ах эгч нар ирэх жил хичээлд орно, тийм ээ? Сургуульд орно, тийм ээ? Тий. Нэгдүгээр ангид орно. За ингээд манай бэлтгэл хүүхдийн Дараа жил хоёрдугаар анги. Дараа нь хоёрдугаар, тэгээ гуравдугаар гээд ингээд явчих. Тэгээ дөрөвдүгээр. Дөрөвдүгээр. За ингээд фломастеруудаа аваад багшийгаа хараад ууз сугалаад эхлэх үү? За. За эхлээд нэг ийм шулуун зураас ингэж зурчихна. Өө, ийм хайрцагтай бэлэг шинэ жилээр хүүхдүүд авдаг шүү дээ. Ээж аав нь бэлдэж өгдөг шүү дээ, тийм ээ? Хайрцагтай. Тэгсэн энэ дундаас нь яасан? Өө, ийм номон зураас толгой цугласан. Тоглоомынх нь толгой цуглаж гарч ирсэн. Номон зураас. Энийг томхон зураарай. Багш нь харъя. Өө, ёстой гоё. Зүйтэй. Зүйтэй. За болсон. За зарим нь жижиг цуг болно. Зарим нь том цуг болно. Одоо хэдүүлээ бас дахиад нэг жижигхэн номон зураас энэ чихэн юм шүү. Ингээ будчих. Эндээс нэг жижигхэн номон зураас будчих. За манай бэлтгэл бүлгийнхэн бол одоо зураасаар зураг зурж байна, тийм ээ. Зураас ашиглаад дүрс бол бүтээгээд ингээд энэ шулуун зураас татлаа, номон зураас зурлаа. Одоо эндээс сайн байна уу? Чулуутай, тийм ээ. Мөнгөн сороо сараа ану гэсэн энэ гар хоёр гар нь ингээд цугуйц. Энд. Багш нь ямар амьтан зураад байна? Цагаантай хартай чинь? Панда. А? Панда. Оо, панда зурж байна. Панда. Энэ чинь биш үү? Ийм хөөрхөн ийм 100 дугуй зурчих энд. Нүд нь гараад ирлээ. Энд хамар нь гараад ирлээ. Оо, ноош ингээ өнгөц. Ингээ гараад ирсэн. Ингээ төрсч. Тэгээ энд нь бас нэг 100 дугуй ингээ зурч. Голд нь цэг. Цэг. Пандагийн чинь нүд нь яадаг билээ? Нүдээ тойроод ийм хар байдаг, тийм ээ? Хар цагаантай алаг ийм байдаг шүү дээ. За удахгүй ямар баяр болох Би гэж байна? жоохон нүдийг хав хар будчихлаа. За яах вэ? Уг нь цагаан өвдсөн бол зүгээр дээ. Нүд нь ингээд хар нүднийх нь дундаас ингээд харагдаж идэв. За. Удахгүй ямар баяр болох гэдэг вэ? Шинэ жил. Шинэ жил болно уу? Шинэ жилийн бэлэг байж болно шүү дээ, тийм ээ? Шинэ жилийн нөгөө өвгөний малгай чинь нэг ийм улаан дүрстэй. Ийм. За. За одоо ингээл энийг өөрхөн будна даа. Ам хэсгийг ийм улаан хийчихлээ ингээ яах вэ? Тодроо гараад ирж байгаа. За энэ нүдэнд нь ийм шар өнгө хийчихлээр цагаанаар ингээ тодроод гараад ирж байгаа. За бэлгийнхээ энэ өнгийг өөрсдөө сонгоорой за юу энэ битүү будах хэсгээ. За бас хамар нь яадаг билээ? Хамарных нь өнгө ийм өнгө хийчих. Өө, нөгөө хөмсгөө мартчихсан биш нэг өөр хүн тийм ээ. Та нар энэний тухай нэг Куколдын кино байдаг шүү дээ. Тэрийг үзсэн үү? Ямар кино байдаг билээ? Кункун панда. Аа, Кунг фу панда. Панда. Нөө мантуу хөлөөр нэг урдан хөдлөөд байдаг тийм ээ. <laughs> Мардсан тийм хөөрхөн чадвартай болчдөг ийм юм байдаг шүү дээ. Надад цагаан өнгө байхгүй байна. А, цагаан өнгийн цагаанаар өддөж шүү дээ. Тийм гоос багш нь тэгээ үдцсэн гоо. Хөөр. За, ястай Чи гоё. улаан өнгө Гоё байхгүй болж байна. Зөөл хийлээд ингэж игдэх бодож шүү дээ. Одоо энийг нь ингээ бодчихвол яг хайрцгийг нь бодчихвол ингээ яг зураг дуусах нь шүү дээ. Өө, ингээ сайхан шинэ жилээр бэлгэнд ирсэн панда гэж гоё зураг зурлаа шүү дээ. Саарл өнгө байгаа. Саарл өнгөөр ингээ сүүдрийг нь хийчихдээ. Сүүдэр байгаа газрыг. Хөмсгөн доор нь ингээд малгайных нь сүүдэртэй, энд бөндөрт нь сүүдэртэй. Оо, ингээ хөөрхөн бамбаруус. Бамбаруус гэж шүү дээ. За, ингээд энэ дээр чинь хэдүүлээ юу хийж болох вэ гэхлээр чинь нөгөө нэг юу байдаг шүү дээ. Гацуур. Гацуур чинь нэг ийм байдаг. Ийм зураасаар ингэж яваад, ингэж яваад, ингэж яваад тэгээ ингээ яг уу дандаа зураас ашиглаж шүү дээ гацуур. Өө, гацуур хийх тийм амархан зурдаг байх юм шүү дээ. Ингээд гацууртай ийм хөөрхөн тоглоом шинэ жилээр авчээ гэсэн ийм гоё дүрслэлээ гаргаж шít. За. Өө, энийг гүйцээгээ будах юм шүү. Гүйцээгээд энийгээ битүү будаж шít. Ингээд ингээд ингээ битүү. Энэ доторхоо ингээ будаж шít. Зарим бэлэг чинь юун дундаас гарч ирдэг билээ? Дундаа. Оймсон дундаас гараад ирсэн юм. Тийм ээ? За, ингээ хүүхдүүдийн авьяасыг үзнэ. Манай яруу бэлэг дуутай ирсэн үү? Шүлэгтэй ирсэн үү? Яруу бэлгээ? Дуутай шүлэгтэй. Дуу дуулах уу? Шүлэг унших уу? Дуу шүлэг хоёр алийг дуулах уу? Шүлгийг унших уу? Дуу. За, дуугаа дуулчих. Сайхан дуулна даа манай яруу бэлэг тийм ээ. Юу гэдэг дуу юм? Өөрийн шүүдийн жиргээ шинхээ үлээр аясан тэнхэр шинхээ үлээс амьсгаал шинхээ өглөө болгон дандаа шинийн хайр хүслийн өглөө шинийг хийх урмын өглөө. Яруу бэлэгтээ баярлалаа. Яасан гоё дуулав. Хонгор юутай ирсэн? Дуу. За. Аавтайгаа ээжтэйгээ хүсэл хай мод тавьж байр. Өнөөдөр тарьсан мод бүхээ хүрээс дэлхийрээ чимэндээ тэмээ бид нар бүгдээрээ тэрбум мод тарьж байр. Тэмээ бид нар бүгдээрээ тэрбум мод тарьж байр. Эмээтэйгээ өвөөтэйгөө эх орондоо мод тарьж байр. Өнөөдөр тарьсан мод бүхээ хүрээс дэлхийрээ чимэндээ тэмээ бид нар бүгдээрээ тэрбум мод тарьж байр. Тэмээ бид нар бүгдээрээ тэрбум мод тарьж байр. Төрсөн өдрийн байтас сайхан гацуу мод өндөр өндөр уран өндөр өсөн сорох тайсан байцгаан үлээс мод өндөр уран өндөр өсөн ангаараа гэр бүлээрээ хамтаараа гэр бүлээ хээ талгалзуул бид мод тарьж байр. Аавтайгаа ээжтэйгээ хүсэл хайр мод тарьж байр. Өнөөдөр тарьсан мод бүхээ удам Монгол минь нуурандаа. Тиймээ бид нар. Бүгдээрээ тэрбумж таарч байна. Тийм бид нар бүгдээрээ тэрбумж таарч байна. Бид мод тарьж байна. За гоё. Хонгор чи бүр өвлий дурчлаа шүү дээ. Мөнгөнсор цар. Дуутай ирсэн үү? Шүлэгтэй ирсэн үү? Дуу. За сайхан дуулчих. Найзаа чи намайг таних уу? Азийн цээжинд агуу Монгол би төрсөн юм, би мэндэлсэн. Монгол хүүхэд болохоороо би эхийн сүгээ хөхөж өссөн юм. Монгол хүүхэд болохоороо би бүүвэйн дуугаа сонсож өссөн юм. Найзаа чи намайг мэдэх үү? Шагай надан чулуу цаачирч би тоглог юм, би надлаг юм. Монгол хүүхэд болохоороо би эмээ өвөө хүндэлдэг юм. Монгол хүүхэд болохоороо би аав ээждээ тусалдаг юм. За ястай гоё дууллаа. Чи том болоод дуучин болох юм уу? Аа. Аа гоё дуулж байна. Мөнгөнсардаа баярлалаа. Эсвэл дуутай юм шүү дээ. За. Аавтайгаа ээжийнхээ гэрт эргэлзээ. Аавынхаа мөрөнд зүүгзээ. Тоглоом наадамд дуртайхан тоглож байсан баганаас минь. Айхаа заяхгүй, айхаа толдохгүй. Том болгон ямар ч гэсэн хүүхэд байхад сайхан даа. За Есүдэндээ баярлалаа. Ану дуутай юм шүү дээ. Дуутай. За. Дандаа дуучид шүү дээ. Аавтайгаа ээжтэйгээ хүсэл тарийн мод тарьж байна. Хүмүүс тарьсан мод бүхээ хүмүүс дэлхийгээ чимээнэ. Тийм ээ аав бүгдээрээ тэр бүл мод тарьж байна. Тийм ээ бид аав бүгдээрээ тэр бүл мод тарьж байна. Төсөө эмээтэйгээ өвөөтэйгөө эх орондоо мод тарьж байна. Тарьсан. Хүмүүс тарьсан мод бүхээ хүс дэлхийгээ ургана даа. Тийм ээ бид аав бүгдээрээ тэр бүл мод тарьж байна. Тийм ээ би аав бүгдээрээ тэр бүл мод тарьж байна. За ануудаа баярлалаа. Багш нь ч гэсэн цонхон доор хоёр мод тавьчихсан шүү дээ. Бас нэмэр тийм ээ. За мод ургуулдаг өвөөтэйгээ эмээтэйгээ мод тарьж ийн сайхан дуу дуулсан ануудаа баярлалаа. Чулуутай шүлэгтэй юу дуутай? Шүлэгтэй. За сайхан шүлгээ уншиж байгаа. Чулуутай чи сайхан уншдаг гээд сонссон шүү. Нарийн гоё харандаа нандин сайхан нэвтэр хичээлийн чухал хэрэгсэл хэзээ ч бидэнд тустай. Хазаж өнгөц цуугал харандаачин гугарна. Дэндүү гамгүй байвал тэтгэвэрчин муухай болно. Харандаа тэтгэвэр байхгүй бол хаана юугаараа бичих вэ? Хичээл номоо бичихгүй бол хэзээ ч онцоргүй. Аа гоё. Харандаа шидэт харандаагийн маань магтсан сайхан шүлэг уншлаа шүү. Чулуудад баярлалаа. Чулуутай чинь том болоод ямар мэргэжилтэй болох юм? Гээ том болно шүү дээ. Тэгээд Цагдаа. Цагдаа болно. Ану. Би том болон зураач охин. Аа, зураач охин болно. Багштайгаа адилхан мэргэжилтэй. Эсвэл ямар? Дуу. Дуучин болно. Мөнгөнсар. Би бүх олон янзын юм болно. Оо, төрөл төрлийн. Дуу дуулдаг, зураг зурдаг, тийм ээ? Тоо боддог. Хонгор ямар гэж? Сансрын хэсэг. Эй, сансрын хэсэгч гоё шүү дээ. Бэлгүүнээ. Сайн байцгаана уу хүүхдүүд ээ гэж сансараас мэндчилээл тийм ээ. Яруу бэлэг ямар мэргэжилтэй бол? Сансар. Бас сансар юм уу? Сансар уу? Тий. Сансрын нисгэгч үү? Тий. Оо, хоёр нисгэгч сууж байна. <laughs> За. Манай хүүхдүүдийн бүтээл төрх агшин гэж сайхан агшин. Сайхан зураг зурсан. Бэлтгэл ангидаа сайн бэлтгэгдсэн ийм сайхан хүүхдүүд байна. Ингээд 164 дугаар цэцэрлэгийн нэргүй эрхлэгчтэй Яруу бэлэг бэлтгэл бүлгийн авьяаслаг зураач Яруу бэлгийнхээ зургийг үзье. Яруу бэлэг. Яруу бэлэг. <laughs> Яруу бэлэг арай дуусаагүй байна. За тэгсэн ч гэсэн үзүүлчихье. Тэгээ дараа нь хэдүүлээ цаг гаргаад үзье за юу. За хонгороос үзэж идэг юм уу? За хонгорыг гараад ирсэн. Авьяаслаг зураач хонгорын зураг тэр. Хөө үргэлжилсэн тэр ногоон модон дундаас шинэ жилээр авах бэлгийн зугуйдсан панда. Энэ чинь ямар кинон дээр гардаг билээ? Кунг-фу панда. Кунг-фу пандаг үзсэн тийм ээ. Тэрэн дээр гардаг хөөрхөн их ховордсон хулсны Багшаа баавгай. би энэ эгчдэр кунг-фу панда үздэг. Үздэг үү? Тий. Оо. Тэр чинь бас хөгжилтэй гоё кино шүү. 100-аад уран бүтээл зураачд орсон юм билээ. Багш нь тэгж үзэж байсан. Сайхан зураг зурсан хонгордоо амжилт хүсье. Нэгдүгээр ангид ороод энэ эрчээр улам гоё мэргэшил зураарай за юу. Дараагийн авьяаслаг зураач Мөнгөн сар 160 дугаар цэцэрлэгийн бэлтгэл бүлгийн авьяаслаг зураач Мөнгөн сарын зураг ингээд тодорхой гараад ирж байна. Өнгийн хослол, дүрслэл маш гоё. Сайхан зураг, сайн зураач болон сайн дуучин болоорой за юу. За. Амжилт хүсье Мөнгөн сардаа. Дараагийн авьяаслаг зураач Есүлэн. Гоё манай бэлтгэл бүлгийнх ийм гоё хүй тэр цаанаас нь цугуйж байгаа нөгөө тарган панда чинь юм байна шүү дээ. Толгойн зоггож би энэ гараад ирвэл бүр бөөрөнхий юм байх нь шүү дээ тийм ээ. 100 дугуй. За сайхан зураг зурсан Есүлэндээ улам их амжилт хүсье. Зурсан хүүхдийн хараарай тэр гараад ирлээ. За дараагийн авьяаслаг зураач Ану гоё. Ингэж гоё зураг дүрслэл рүү зураг руу орж урлаг руу орж ирж байгаа ийм сайхан хүч төрсөн авьяаслаг хүүхдүүддээ амжилт хүсье. Ану дам баярлалаа. Дараагийн авьяаслаг зураач Чулуудай. За гоё доо. Тэр малгайгаа өмссөн. Шинэ жилийн юу ороо ивдсэн биш үү дээ. Доор нь одоо тэгээд өшөө олон тоглоом өдр өрөөд ингээд гоё шинэ жилийг гоё гоё зураарай за юу. Шинэ жилээ сайхан өнгөрүүлээрэй. Чулуудаа улам их амжилт хүсье. Авьяаслаг зураач Яруу бэлгийнхэн зургийг үзье. Яруу бэлгийнхэн зургийг үзье. Яруу бэлэг гүйцэтгэлтэй их чамбай зурдаг хүүхэд тэр. Үгүй энийг ингээд дуусгах гээд хүлээгээд байсан биш. Ёстой гоё харагдаж байна. Дахиад нэг харуул та. Ийш харуул та. Ийш. Ээ тэр энэ хүүхэд зурсан шүү. Ийм чамбай зурдаг. Их авьяаслаг зураач хүүхэд байна. Ийм сайхан хүүхдүүдтэй яг уу зураач хүүхдүүддээ багш нь бэлгээ гардуулна. Нямжин лагвагийн цасны инээд гэсэн номнуудыг бэлэглэх гэж байна. Тэгээ хэдүүлээ ном уншаарай. Номын нөхөр болоорой гэсэн уриатай. Сургуульд ороод ном их уншина тийм ээ. Уншиж сурчаад сайн хүүхдүүд. Одоо багш нь яг уу өгөөж чихэр компани энэ бүрэмбэл чихэр энэ хөөрхөн тоглоомын хамт бэлэглэнэ. Одоо энэ тоглоомороо хөөрхөн тэр оцон шувуугаа олж тоглодог ийм хөөрхөн сэтгэхүй хөгжүүлсэн тоглоомтойгоо бэлэглэж байна. Мэдэх үү? Тоглож ийсэн үү? Одоо тоглож үзээрэй за юу. Би тоглож ийсэнгүй. Аа за. Одоо тоглоно. За амжилт хүсье. Энүүгээрээ сайхан тоглоод дээр нь бүрмэл чихрээ идээд тийм ээ. Оо. Одоо бас ном нь орж ирнэ шүү дээ. Дараа ном нь өгье за. За. Мөнгөн сардаа амжилт хүсье. Баярлалаа. Бүрмэл чихрээ аваарай. Баярлалаа. Хонгорт амжилт хүсье. Яруу бүлэгт амжилт хүсье. Баярлалаа. За, ингээд номуудаа бас тараагаад өгчнөө. Цасны инээд номоо аваарэ. Ном уншдаг сайн хүүхдүүд болж биш. Аргай мэргэндээ аваарэ. Багшаа, би анги дээр ном уншдаг. Үгүй, тэр сурчихсан уу? Тэ. Өө хөөрхий. Шил 35 өсөж. Шүлгээс ном байна. Ном уншаарай. Номын нөхөр болоорой. За, ингээд өнөөдрийн хичээл үүгээр дуусч байна. Дараа дахин уулзлаа. Баяртай. Баярлалаа.